Амьдралыг би дөнгөж ойлгож мэдэрч эхэлж байхдаа нэг асуултанд хариулт байдгүйг мэдээд ихээр гайхсан. Эхээс дөрөө дараа нуужим дэлгэхэд өсөж томров. Тэр үедээ би зарим нууцыг мэдэхийг хүсэх болов, мэдээ орж эхлэв. Хагацал дүүрэн дэлхийг мэдэрсэн. Хүн болгонд би ганц л зүйлийг хэлэхийг хичээсэн. Надад чихэр биш, таны өгөх халамж хэрэгтэй. Хүсэл мөрөөдлийг минь жигүүрлүүлэх далавч хэрэгтэй. Надад мөнгө биш, таны өгөх хайр л хэрэгтэй. Надад хайр гэж юу вэ гэх асуултанд хариулт хэрэгтэй. Хайр гэж юу вэ гэхэд бүгд дуугүй хураана, яагаад? Хайр гэж юу вэ гэхэд зарим нь доошоо харна, яагаад? Хариулж чадахгүй гацсан харцаараа асууна, яагаад? Бид бүгд дэргэд байгаа хайраа анзаараагүй байж таараа. Амьдралыг би дөнгөж ойлгож мэдэрч эхэлж байхдаа нэг асуултанд хариулт байдгүйг мэдээд ихээр гайхсан. Том хүмүүсийн үгэнд яг итгэдэг дээрээ байхдаа өнгөрсөнд би очиод өөртөө ингэж хэлэх байсан. Asking myself, what is love, who knew? Baby, nothing I am wearing on my truth. So in me, myself and I, someone seeking when and why. I know nothing else will save me from this soon. Love is Ухаан суухын хэрээр хүмүүс ашир болно, ашир болно. Ухаан суухын хэрээр хүмүүс ашиг бодно, ашиг бодно. Би ч бас томрох тусам багын бодлоо алдаж эхэлсэн. Тэр үед авдаг байсан мэдрэмжээ би дахиж мэдэрсэн. Хайртай хүн чинь хааяа чам руу уцаарлана, гэхдээ сүүлийн зүсэн талхыг чамтай хуваах нь мэдээж гаднаа зожиг харагдах нэгэн зугаалцсан, гэхдээ бусдыг түлхэж нийгмээс өөрийгөө тусгаарлана, гэхдээ хайрыг мэдэхгүйдээ биш, түүнийг ашигласан болохоор чамд итгэхгүйдээ биш, өмнө нь шархалсан болохоор хууртагдсан хайр үзэн ядалт болох нь олон, гэхдээ сэтгэл хаширдаггүй үргэлж шинээр боломж олгоно. Хайрыг мэдрэх үнэлэмж цаг хугацааг даган хуйсан. Хааяа би мэдэрдэг байсан мөчөө санан дусна. Надад хайрыг алдаж явсан олон гашуун түүх бий. Миний бяцхан охин надаас хожим асуух үед би Asking myself, what is love, who knew? Baby, nothing I am wearing on my truth. So in me, myself and I, someone seeking when and why. I know nothing else will save me from this soon. Love is true. Love is true. Love ain't true. Maybe it's you, you, you. Амьдралыг би дөнгөж ойлгож мэдэрч эхэлж байхдаа нэг асуултанд хариулт байдгүйг мэдээд ихээр гайхсан. Том хүмүүсийн үгэнд яг итгэдэг дээрээ байхдаа өнгөрсөнд би очиод өөртөө ингэж хэлэх байсан. Хайр бол чамайг унтаж байхад хучих хөнжил, хүйтэн өдөр чамайг гэрээс гарахад зүлгэх оролт. Хайр бол ээжий чинь нойргүй хоносон шөнүүд, гудайх мөчид найзынхаа амнаас сонсох үгнүүд. Asking myself, what is love, who knew? Дотны хүмүүсийн чинь нүх Baby, nothing I am wearing on my truth. Үргэлж чиний төлөө өнгөх сэтгэл. So in me, myself and I, Хайр бол someone seeking when and why. Хайр бол I know nothing else will save me from this soon. Хайр бол чиний анзаарч чадахгүй бүх зүйл. It's true. Чиний анзаарч чадахгүй бүх зүйл.